Hi guys. Одоо бүгдээрээ за юу. Зарим хийсэн. Миний бичлэгэн дээр хийсэн за юу. Энэ дүүгийнхэн бичлэг дээр идсэн. Миний камерны камерны дууссан за. За юу, бид нар ийм зайрмаг идэн за юу, ийм зайрмаг хэд идчихэ. За мэ. Энэ нөгөө манай дүүгийн бичлэг дээр миний бичлэг дээр харагдана. Тэгээ энийг манайхан туршиж чигээрээ. Энийг битгий хийгээрэй. Энэ ингээд хэлэнд тоолох гэдэг нэг. Яг хэлээ тоолох. Яг зориулт яг ийм зарим гэж ирсэн байгуул идэж болно. Аа санаа гоё юм. Йоо, ангаа болоогүй штэ. Одоо ингээд бүгдээ энд нэг ус бүгдээрээ ундаа байгаа. Тэгээд бид нар бүгдээрээ сонгоё, гурвыг сонгосон 9 байгаа. Би энэ гурвыг сонгосон сонгоцсон байсан. Өө, наадах чинь би авсан биз дээ. Чимээгүй штэ хоёроо. За, одоо бүгдээрээ энийг идье. Идээч. За. Энд ус байхгүй. Энд ус байхгүй. Тэгээ би жоохон ингэ болгоо. Энэ унтаа бэлгэлээ даа. Ус таарсан уу? Таарсан. Аа, чи ус байхгүй. Бай ёо. Энд байх ёстой да. Би нэг цагаан өнгөт юм хийсэн. Араас араа. Бүгдээрээ л гоё юм байна. Араас араа. Хөө, яах гээд байгаа юм бэ? Ёстой гоё амттай байна. Туршиж идэж үзээрэй за юу. Сая нэг аалз байгаад ёо, ямар их айваа. За. Энэ манай дүүгийн дараагийн бичлэгээр за юу бүгдээрээ жижиг өрөөндөө бүтэн өдөр байлгаа за юу. Бүтэн өдөр. Тэгэх үү? Ер нь та миний бичлэгийг сонгодог хэн юм? Би өөр хийж. За юу. Дараагийн бичлэгээр миний бичлэг юм уу дүүгийн бичлэг майл нэгэн дээр бүтэн өдөр за юу. Энэ жижиг өрөөндөө байна. Ханга болоод наа чи өвөөгийн эмээгийн юм штэ, дараа нь чи алуулна штэ. Эсвэл гадаа бүтэн өдөр байж магадaltaй. Эсвэл те хашааны гадаа байж магадaltaй. Гэрээсээ гарахгүй том өрөөндөө жижиг өрөө рүү орохгүй гадаа гарахгүй байж магадaltaй байхгүй юу? Тийм болохоор дараагийн бичлэгээр ямар бичлэг хийх вэ? Түр баяртай. Баяртай. Өнөөдрийн заримгаа туршиж хийж болно. Гэхдээ саяны энэ энэ чиний заримгаар нь би усаа идээд байх юм. Би нөгөө энэ ирсэн ийм юутай байсан ийм заримгаа хийх битгий. Өөр зориултын сав байгуул гэсэн чинь энэ хардаа. За, энэ муухай зарцаа. Үгүй юу. За, баяртай. Дараагийн бичлэг түр баяртай гэж манай дүү хэлсэн шүү. Баяртай. Яа. Амар..